хэрэгтэй зүйлээ л хийх. Дор бүр нэгчих. Тэгэл оршаагаал тэмүүлээд хасар арга байх. Би өөрөхөн дуртай зүйлийг хийж байгаа болохоор хөчлөөтэй байна л гэсэн. Дуртаасаа хоцорчих. Хоцорчих болвол гэж боддоо шүү дээ. Гараад хөдөлмөрлөөчөд юу ч чаддгийг тэрийгээ хийлдэл гэж хэлээ өсдөг. Ах 8 он жолоо жолоо 9 оноос эхэлж спорт машин олж гисэн. Одоо нэг 10 11 машин болж байна. Яг хамгийн анх EFT дээр гаргаж ирсэн хувц болохоор ноолуртай торог хаслуулаад юм цамц гаргаж ирсэн. Тэгээд тэр маань болохоор би банкнд ажиллаж байхдаа гаргаж ирсэн. Тэгээд нөгөө хамт ажилтны хүмүүс Эгинэ хөөрхөн цамцаа нэгчтэй нэг хийгээд өгч цахиалга орч ирээд тэгээл үний хүнд нэр өнхөр таалагдчих жаан байна. Гэл тэгээл тэрийгээ цахиалга авч хийсээр аваад. Яг бодын гүн хаан яг судалсан гэх юм бол энэ тэгт очиад судалж эхэлсэн гэдэг. 2002 онд би гандан төслийн гүн хааны татсан болох хунгаач хайлан татсан. Шавьл цуугаад өсөг ном өсөг залгаад намын бичгийг уншиж оо бичиж сурсан. Монголд язралтын эсрэг цэллүүдийн эсрэг бүтээгдэхүүн ерөөсөй байдаггүй олж харсан байхгүй юу? За тэгээд тэр үеэс л ер нь эхэлсэндээ маш олон сарын судалгаа шинжилгээний үндэстээр манай хамгийн анхны Ваны бөмбөлөг цэллүүдийн эсрэг скраб язралтын эсрэг скраб оо худалдаанд гарч ирсэн. Бид нар Монголын бүжгийн урлагт хийсэн гавья та чадлахын ядан тийм хийсэн зүйл хэм бол флаш мобыг Монголд яг хамгийн томыг нь хийсэн. Анх хамгийн томыг нь хийсэн. 300-ны юугаар бүрэлдэхүүнтэйгээр. Дараа нь 1000 хүнийхтэйгээр. Тэгэхдээ бид нар тэрүүгээрээ дамжуулан Монголд эхнийх нь жишээл Монгол бүжигчд байгаа шиг гэдэг аргалахчихсан. Хинч гайхсан ах. 300 2010 онд баах бүгнэр зэрэг бүрэл ийм байдсан флаш моб гэж ойлголт ах. Одоо захын үнэс флаш моб гэж мэднэ. Би флаш моб хийж байгаа гэхтээ заагаад өгөх сонголт. За энэ нэг юм. Одоо төр болттой уулзъя. Та нар дотор хийдэд очим өгдөг хүн бие юу? За бараг л байхгүй л бах та. Биднийг дэврүүн буур шүргүй гэж ярьж л байдаг юм. Гэхдээ бүгдээрээч бас тийм биш л дээ. Төрөө надад их таалагдаад байдаг юм. Философигийн сонсё. Намаг бүр өдгийтэй нэлэх байхад манай аав ээж хоёр нэг бурай төгшин лам дээр орж үзүүлсэн гэсэн. Тэгэхэд наад төгчин бол лам болох хөөхтэй байна гэж хэлсэн гэж. Тэгээд түүнээс хойш би 1-р ангид ороо 2-р анги тэгээ 3-р ангиасаа гараад лам болохоор шийдсэн. Манай ээж аа бол лам болоо чамайг одоо тэгж одоо лам болох хүүхдээ гэж хэлсэн. Тэгээд би бол тийм яг тэр дуртайч биш, дургуйч биш. Тухайн үед жоохон байсан болохоор тэгээд лам болсон. Урд төрөлдөө бас нэг буйныг хурааж иж бас лам болох тийм хувьтай болдог гэж байгаа. Тэгэхээр түүний бодлоор бас их ховор завшаан гэж би боддог хувьтай. Ер нь бол яг энтэгт бол тэр гомон татсан гэх тэр сургуульд бол ер нь бол ихэвчлэн л өдөржингөө л ер нь бараг хичээл номдол мэрийн. Амрах үе гарна. Тэг амрах үедээ амрна. Тэгэл хичээл номол хийдэг. Балдан барин хийд гэж байгаа. Тэр дотор ер нь бол 7 татсан байдгийн нэг нь гомон татсан гэдэг. Даш гомон татсан гэдэг байгаа. Тэр бол 2000 гадлантай. Монголчууд одоо бүр 300 гараа 400 урж байгаа. Монгол амнар. Аа тэгээ Непал, Бутан, Ладакь тэгээ төвдүүд тэгээд өөр одоо гадаад орноос мэрсэр хүмүүс лам нар суралцдаг. Аа тавчгандаа бол одоо буддийн номыг судалдаг, мэтгэлцдэг тийм ээ. Одоо ном хайлцдаг, чойр гэж тийм ээ. Буддийн гүн хааны бол одоо буддийн гүн хааны номыг сонсон санан бяслах.
түүн дээр одоо төвлөрдөг гол хийд нэг. Эхний хүмүүс аа тэгж хардаг л та. Аа юм юм мэрэгэлдгөө, ном уншдгөө, засал хийдгүүл гэж асуудаг. Энэ төдий бол ойлгож болохгүй. Энэ бол захийн л нэг хэрэг одоо. Яг тухайн үед тулгараад байгаа зовлон яаж арилах вэ? Тэгэхээр түүний нүүл хэлц байгаа учраас түүнийг яг ном уншуулахар буян хураасны хэрэг үр дагавар нь нүглэн нэмгэрдэг учраас тэр гай зовлон арилдаг. Тийм учраас өрөм засал мэрэгтүлэг тавилж болно. А тэрнээс биш одоо юм л бол одоо гүрэн засал мэрэгтлэг гэдэг нь бол мартын шашин энэ төдий бол биш ээ. За буян хураах зөв амьдрахыг зөв явахыг хичээдэг л дээ. Хүчг бол гайхамшиг, гайхамшиг бол хөдлөн гэдэг аахгүй. Ер нь би их алддаг хүн л та. Алдахгүй байна гэж яах вэ? Гэхдээ алдаад л байна гэж яах вэ? Гэсэн үг хэлж байна. Тэднийхээ тэр их философороо тэр дугаар үүсэл таашд мэдсэн байхгүй. Одоо 26-та мөнгөнтлэг гэдэг энэ залуу одоо гудамжны хоолыг хөдөлгөөлөх хата аливаа жижигэн жижигэн зүйлийг сурна шүү дээ. Мэдээж хүн болсоор юм сурж явна. Бас тодорхой хэмжээний ойлголттой, үзэл бодолтой, мөрөөдөлтэй болно. Энэ бүхний маань суурна. Үйлсэл бүжиг багхгүй. Би бүжгэлж гиснээр би өөрөө нээж байна. Харилцаа өчтө нийгэм хандлагатай болж. Тэнгүүтээ бусад хамтлагуудад танилцж. Бусад стилүүдэд танилцж, тэмцээнд орж. Воо. Би нийгэмшчин шүү дээ, тийм ээ. Амар том нийгэмшил гэсэн багхгүй. Яа би ч тодорхой хэмжээ жоохон ярьдаг байсан үеийн нэг одоо гэхдээ намаа бүр дадалж гисэн зүйл болж. Яг тэгвэл холбоо байгуулсан. Байгууллагатай уулзах шаардлагатай болсон. Flash mob хий. Таасан дээр буулгаад ирэй гэж амжаа. Тэрийг бичих шаардлагатай болно. Бичих чадвар, ярих чадвар, харьцах чадвар, тэ. Бүхий л чадварыг бүжиг өгдөг учраас энэ зал бол өөрөө яг сүм шиг багхгүй. Ийм ариун газар. Зуугаар та бүх чамбо фастен хайлт үстэй хайрдаа бүх хүндлэн мэдээ их юм ачо амгүй байна гэж юу байх вэ гэхдээ алдаатад байна гэж бас юу байх вэ яма бүжигийн зал гэдэг бол ариун газар миний бодлоор хамгийн ариун газар ягд бол дандаа муу юм бодлогоо орж ирдэг хүмүүс энд ямар ч муу зоох юм болдгоо дандаа хүсэл мөрөөдлөнд ингэ одоо хэрэв тийм чийлээ гэд харуул Эй л ингэж одоо энэ залуучууд маань одоо тэмцэн төрүүлэх гээл бэлтжин хүсэл мөрөөдөл. Бүжиглэе гэж чинь юу ч муудахгүй. Чиний эрүүл мэнд нэгдүгээр сайжирна. Харилцаа. Тэгээд босод чадварыг чинь хөгжүүлж хэлдэг. Бүхэл чиний ерөөсө жижигэн сул байгаа бүх чадварыг чинь ингэж өргөж өгч хэдэг. Зөвлөл бүжгийн орлог. Сонирхлоор одоо бүгд залуучууд бүжгэлж чинь. А бүжгээр амьдрч чадахгүй байна. Тэр яг цалингаа аваад нийгмийн нөтглөө төлөөд бүжгээр од олоо тий дуучид шиг одоо ингэ тоглолт хийгээд мөнгө олоод тогтолцоон амир хэцүү. Гонгор сүрэн гэдэг нэрийг лам өгсөн гэдэг. Гэхдээ найзууд нь гоо гэж дууддаг. Би ч гэсэн гоо гэж сурчихсан. Гоо энэ нэрээрээ дэлхийд тавих хүсдэг. Би ч гэсэн чадна гэж бодож байна. Залуу ингээд бизнес эрхлэгч гэдэг нэг талаараа маш давуу талтай. Яг гэвэл над дээрээс айж тэг ингүүл яах бол ийм хэжүүл тех болов уу ийм бишд гарч болов гэсэн мэрэсээ байдггүй нэг юм ингээл талгаанд орсон тол энэ угаасаа л бүтэн гэл тэл тэлгээд яачдаг аа манлайлагч байна гэдэг ингээл би бол ийм те одоо энэ брендийг үүсгэсэн гэл ингээл нэг одоо цэжээ дэлдэх ч юм уу тийм байхаас илүү бид нар нийлээд энэ брендийг яаж илүү цаашаага илүү гоё болгох вэ гэж их боддог эмгтээчүүдийн одоо гадаад гоо сайхан цагийн айсанд гундаж за хөвгшөртөг те тэгэхээр хүн болгон одоо залуу байх үеэсээ хүснээсээ хөлийн үзүүр хүртлэе байн гахаарч явах хэвээр энэ дээр маш их одоо сэтгэл гаргадаг те эмгтээчүүд маань үргэлж гоё байхсаа гэж хүссөнөөс энэ гоо гэдэг спага нээсэн хүн өөрөө дуртай зүйлээ олж авах юм бол хизээч ажил хийхгүй насан туршдаа дуртай зүйлээ л хийсээр халтаасна гэдэг шиг өөрөө юмдаа дуртай болохоор одоо шинэ бүтээгдэхүүн гаргах гэж байгаа энэ дээр ямар юм хийх үү гэж ингээл илүү ирч хүчтэй л өгдөг. Тэрнээс ч нэг одоо ял хийж байгаа юм шиг одоо энийг биел энийг хийгээд энэ одоо яах вэ гэсэн байхгүй л та. Гэхдээ энэ болгоны ард бас мэрэгчлийн хүмүүс бас байгаа. Тэр болгонарыг хийн өөрөө би санаагаа өгнө. Тэрнээс ч одоо бүгднгийн ингээл гараараа гардаж хийгээл гэл гаргаж байгаа юм бас биш л те. Өөртөө ихтэй байхаа илгэчээд. Гэхдээ
заримдаа одоо буурлаас үг сонсох юм уу, ээж аваасаа үг сонсох тиймэрхүү үед л өөргөө голно. Арайч балаагүй андаа гэл тээ. Шулуун үедээ шулуун, дартан үедээ дартан, бартаатай үедээ бартаатай яг тийм тайлагдчихгүй ансах шиг гэх юм уу да. Маргааш ямар байх бол, за нөгөөдөр ямар байх бол гэхээр ингээл төсөөлжснөөс шал өөр юм өгдөг байхгүй юу? Тийм тэр нь гэдэг илүү сонирхолтой. Амьдрал айгүй баялаг. Ихчлэн гарч байгаа хувцсууд нь миний тохиом. Яг ийм хувцс байвал гоё юм байна гэж бодсон. Яг уран төсөөллийн хувцсууд гэдэг. Би ганцаараа байх маш их дуртай. Ганцаараа байхаар нэг юм хоёулаа байгаа юм шиг надад үгүй. Өдрөмж гэхээсээ илүү тайван, тайвширч тайван байдаг юм лу. Тийм хөцөл нь ямар ч илүү төстэй зүйлгүйгээр амар гоё цогцддаг. Тэгээд илүү тайван байдаг. Бүр багаас л зураг зурах амар сонирхолтой байсан. Би өөрөө зураг зурах амар дуртай. Тэгээд янз бүрийн манекен, хүүхнүүд эсвэл байгалийн сайхныч юм уу харж дуурай зурдаг. Тэгээд бас нэг жижиг хүүхэлдэ гэдэг үсэн юм. Хүүхэлдэг нэг арьсаар ингээ хувцлаад тэгээд тэр маань сонирхол маань явсаар агаад 10 жилдээ би өмсгөлч наадамд ороод тэгээ өөрөө зургаараа бас үзэсгэлэн гаргаж ирсэн. Тэгээд бизнесийн удирдлагын чиглэлээр дараа нь юу асан? Америкт сургуульд төгсч ирээд тэгээд эндээ бас нөгөө банкнд ажиллаж байгаа. Тэгээд цаашдаа ер нь банкны мэрэгжил надад ер нь тохирохгүй юм байна гэдгийг мэдээл. Тэгээд бас өөрөө би зураг зурхтаа өөрөө хобби болгохдаг байсан. Тэгээд загвар зохиохтаа бас. Тэгээд ер нь бол бизнес хийх гэсэн санаагаа төрүүл нэг хувц сурч бүтээмээр санагдлаа. Энэ бол миний нэг скетч харагдаг миний гол дэвтэр. Тэгээд энэ дээр би хідэн бүтээл гаргаснаа сайн мэдгүй байгаа. Тоол үзээгүй байгаа юм. Тэгээд ер нь бол санаанд орсон бүх зургуудаа л энэ дээрээ буулгадаг. Дараа нь ингээ эргүүлээд шин загвар гарах болгонд бол гаргаж ирээл оо ингэж зурж ирсэн юм шүү дээ. Энийг ингэж хийвэл зүгээр юм байна гэсэн санаа надад эндээс авч идэг. Мэдрэмж маш чухал шүү дээ. Бас мэдрэмж судалгаа энэ хоёрын хооронд нослолно гэж би бодож байгаа. Өөр дэлхийн брэндүүд юу гаргаж ийн дээрэс нь миний мэдрэмжээр яг яаж илэрхийлэгдэж байна. Судлаан дээр их юм бол шинэлэг материалууд дээрэс нь хүний ас хийсэн юмыг дуурайч хийхгүй гэчих хэрэгтэй. Би өөрөө байгальтай байх маш дуртай. Байгаль очихоор яг л миний байх ёстой газар юм шиг санагддаг. Амболн, тайван. Тэгээд тэнд юм нэг л сайхан мэдрэмж төрдөг юм аа. Галерей гэсэн байдлаагаар тайван. Тэг хүн өөрийнхөө бодолснаандаа ургуул батсан зүйлээ ингээд зургийн дээр төрсөлж гаргаж ирдэг. Яг сансан болгоно авах боломжгүй шнэ. Гэхдээ хүн өөрийнхөө амьдралыг хүн өөрөө сонгодог. Би дизайнер болно гэж сонгосон байгаа бол дизайнераараа явж ийн. Тэгээ энийгээ мэдээж үргэлжлүүлэх хичээж ийн. Нэг зүйлийн төлөө тууштай явах юм бол тэр зүйлээ авч чадна. Тэгэхгүй олон зүйл рүү ингэж явахаар бол тэр бол нэлийн яв. Бүтэмжгүй л гэж бодож байгаа. Хүний сонирхол гэж янзсан. Хэрв охид манай алтан гэр шиг залуутай танилцуул хэцүү санагдах байх. Яагаад гэж? Уралдаанд орох гэж хамаг мөнгөөрөө ирзэний дугуй авч илэгдэж улаадтлын шарна. Тэгээд л хог дээр хайна. Гэхдээ энэ бол жинхэнэ сонирхолтой хөтлөгдсөн тууштай үзэлтэй залуу. Манай аав угаасаа юм жолооч одоо нэ дээр үе хүмүүсээр ярих юм бол нөө тээврийн жолооч байсан. Тэгээд бүр хар нэлхаасаа эхлээл машинтай их орох ус. Бидний юм аз жаргалтай сайхан амьдрал хэрэгтэй гэсэн юм авах үндэс одоо миний энэ үнэтэй спорт машин унах аз жаргалтай сайхан илүү бүтээн амьдрах бүх зүйл суур маань орон гэр одоо бүх өмс зүйлс суур энэ манай энэ суур амьдрал маань миний аав миний ээж хоёрын хасаараа сайхан хөдөлмөрсөн хөдөлмөрийн хөлсийг одоо
бид нар мэдрээд ингээд сууж байна. Тэ тэрийг айл болох сайхан үргэлжлүүлж авч явах их хичээл тасан тууштай тгийж амжирх болно. Улсын дугаараа унаж байгаа машин болгонда тэгээд яа гэвэл нэг төсөө бүрээд. А тэмцээн уралдааны үеэр одоо нэг финал финалтэд медалийн төлөө үлдсэн үедэл одоо машинтайгаа дотроос ярилцах юм уу? Тиймэрхүү юм гарч байгаа. Тэмцээний ихэвчлэн ер нь одоо нэг 100-70-80% залуучууд. А нэг хөв хүний юм өөрийнх нь сонирхол өгдөн штэ нэг хүний яг нөө залуу байхдаа юм машин тэмцээнтэй ойрхон байсан хүмүүс ч гэдэг юм уу. Тиймэрхүү нас тогтсон хүмүүс үлдсэн 20% нь эзэлдэг. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн чадвар, чадамж, мэдрэмж бүгд адилхан. А манай дрифт спорт болохоор нөө бие хүчний зүйл нэг шаарддаг болохоор эрэгтэй эмэгтэй хүний нэг ялгаа гардаггүй. Дрифт спортыг сонирхж байгаа залуучууд бол зоригтой бас илүү болгоомжтой байх хэрэгтэй. Манай үеийнхнийг байнга шүмжилдэг нэг юм бий. Бид нэрийг фейсбүүкээс салдаггүй. Аав ээжээ байнга холгож амьддаг гэдэг. Гэхдээ өдөр шөнөгүй хөдөлмөрлж шоргоолж ийггүй гэдэг залуусан чинь олон л. Тэд амжилтанд хүрсээр л. Залхуу бол цаашаа л. Намаа ингэдэ унтаад байж хахад ч юм уу эсвэл ингэдэ цаг зав аваад имийн өрөөд фейсбүүк ухаал те ямар ч хэрэггүй юм байж хахад зарим хүмүүс маш хичээл зэтгэл гаргаад амжилт олж байгаа илүү хөдөлмөрлж байгаа зөвхөн Монголд ч тийм гадаад ч юм уу дэлхийн олон орны оо чантай зэ үетингийн найз үзэж ингээд хөдөлмөрлж байгаа шүү дээ. Чи ингээд өөрөө юм байна гэж бодхоор цаанаасаа л ингээд сэргээл цаасаа гэлсэмээ ингээд цоглог болоод төрт юм дээ. 30% залуус хийсүрийн мэдний хитгэв байсан. Ягаад тэгэхээр одоо 21-р зуунд чинь одоо шинжилх ухаан хөгжиж юм тийм ээ. Тэрний хэрээр дагаад юмыг судалж оюун ухаанаар нь юм яг дүгнээд яг зөв чиглэл рүү хандж байгаа залуус зөндөө байгаа. Залуу нөө завгүй байвал илүү амжилттай ажиллаж амьдрдаг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Өөрөө айл олох завгүй байхыг л хичээдэг хичээх хэрэгтэй гэж би л хувьдаа боддог. Аа одоо жишээлбэл нэг амьдралын зөв хэмнэлтэд хүн амьдрна гэж ярьдаг шүү дээ. Нөө орой унтах цагта унтаад манай ээж аав надад тийм бас тийг зөвлөлдөө. Орой унтах цагта унт, өглөө сэрэх цагта эрт бос нэдрээ гэж яг би нэг тиймэрхүү зүйлийг яг зөв амьдралын хэмнэлийг л бий болгох гэж хичээдэг. Өөрийнхөө сонирхж байгаа, хүсэж байгаа юм аа бариад өөрөө өөрийгөө олчих юм бол тэр салхуун малхуу зүгээр танаасаа л алга болчих юм шиг санагддаг шүү дээ. Тэгэл одоо өөрөө зоригтой би нэг юм би одоо ийм юмд хүрнэ гэсэн юм а тодорхойлоод авчих юм бол наан тохиолдож байгаа тэр залхуу малхуу зовлон бэрхшээл бол зүгээр л одоо юу ч хийхгүй шиг санагддээ шүү. Хүнийг зүйл хийгээл заасан маргааш шийдсэн нөгөө төр хичихгүйгээр тэрийг өдөрт нэг цагаар ч юм уу эсвэл хоёр цагаар ч юм ингээ баг багаар хийх юм бол тэр зүйлдээ яаж ч бодсон хүрдэг удаанаар ч хамаагүй. Чи хамгийн гол нь өөрийнхөө хамгийн хүсэж байгаа зүйл юу хамгийн их сайн чадах вэ тэрийг л ол. Тэрийгэ бүр ил сайн өгчүүл. Тэндээ чи би жахтач кайф авна. Зүтэрч жахтач кайф авна. Залах жахтач кайф авна. Яг үчи дуртай зүйлээ хийж байгаа тий. Яг зөв маач. Дуртай зүйлээ хийх гэдэг бол алт эрдэнэсээр дүүрэн хаалх нөхөлийг хатгахтай л адил. Гэхдээ дандаа ажиллаад байна гэж юу байх вэ? Чөлөө цагаа хөвчөлтэй хэрнээ үр бүтээлтэй өнгөрүүлэх нь чухал үсттэй. Монгол залуучууд маш авьяастай, потенциал сайтай, ерөнхийдөө ингээл харагддаг штэ тий. Тийм учраас тэрийг илүү оо сайн зүйл зарцуулаад өөрөө өөрийгөө хөгжүүлээд яг бол оо боломж өргөлжлөлт нээлттэй гэж үздэг. Залуучууд маань экстрим зүйлийг сонирхдаг боллоо. Аа дээрээс нь урлаг. Тэгээд өөрийгөө чөлөө цагаа зүг болсон гэж аль бол харахнаас татгалздаг бас боллоо. Оо жимд явдаг болсон билээ. Чөлөө цагаараа фитнесээр хичээлэн, бие гоё алган тий. Заавал фитнест явахгүй маа гэдэг орой алган нэг тасгал хөдөлгөөн хийдэг ч юм уу. Бэлхүүсээ нарийнхан болгох нь гэл тий. Би гоё ихтэй амьдрэх болсон юм шиг харагддаг шүү. Ингэ ч хитнэст байлээ. Би юу? 21-тэй. Чиний ихэнх хэр хөдөлмөрч үдэлж ажиллаж амьдарч байгаа гэж ярьж байна. Эцүүш бүгд өмнө тавьсан зорилготой мөрөөдөлтэй түүнийг билүүлэхэд хичээж байгаа л юм шиг санагддаг шүү.
За энэ бол Гүмуда гэд тхүү Монгол брэндүүд, Монгол загвар зохион бүтээгчнүүдийн хувц тавигддаг дэлгүүр. Тэгээ энэ дэлгүүр мнаас надад санал тавиад хувцас ингэ тавиад тавьж болно гэж хэлээд тэгээд би энэ хувцас өөрийнхөө брэндийн хувцсыг авчирч тавьсан байгаа. Кафта зүйл бол машиндаа нэг шинээр нэг юм авчир тавиад тэр нь яг гоё машиндаа зөгцөөд тэ машиных нь хурд хүч олон нэмэгдээд эсвэл эвдэрсэн юм солиод засаад яг гоё болоод машин яг бүрэн гүйц зүг болоод ирэхээр хамгийн их кайф мэдэрдэг. За бас солонгос тэ тэгэл хаашаачдын тийшээс явуулж ин сабаглаа ботлоо захиалж хийлгүүлгээс илүүтэйгээр Монголдо шийдвэрлэдэг. Ягаад гэвэл би өөрөө үндэсний үйлдвэрлэгч давхар үндэсний үйлдвэрлэгчтэй хамтарч ажилладаг. Тэгжээч л одоо их орн маань илүү сайхан хөгжин цэцгэлэн. Хүчгийн хүн нэг орсон бол хайч чаддаг гоо. Үргэлж эн тэнд хөдөлсөөр л байдаг. Бүр өдөр тутмын бэлтгэлээ хийхгүй ч гэсэн үргэлж эн тэнд хүчгчин гэдэг нэрээр хүчгэлж л байдаг те. Бидний амьдрал урагшилж байна. Урагшлахын тулд хүн болгон өөрийн мэддэг чаддаг зүйлээрээ имэр болох ёстой. Тэр нь юу вэ гэхээр сонирхсон юмаа сайн хийх гэсэн үг. Юу ч байж болно. Сайн ойлгосон, сайн мэдсэн юмаа хүн хинээрч залгадаггүй, өөрөө хийж чаддаг. Бид нэр боддог, бодсноо ярьдаг, ярьснаа ч хэрэгжүүлдэг. Боддгийн гүн хаан бол ер нь амьдралыг ер нь хорвоо ертөнц тийм ээ хүний зан аран шин сэтгэл оюун ухаан ямар байдгөө тийм ээ түүнийг одоо яаж зөв чиглэлөөр хандуулж яаж амгалан жаргалангийн зөвлөө чиглүүлэх үү тийшээ чиглүүлдэг өгдөг учраас би одоо буддын гүн ухааны энэ номыг судалж суралцаж байгаа. Манай Монголын дрик дрийн хувьд л тийм төлөвлөлт орлого олтлоо ингэж амир хөгжөөг байгаа одоохондоо. Одоо ингээд олон хүмүүс танигдаад зүгээр эргээр ойлгогдоод одоо Японы орнд гэхэд дрифт гэдэг бол яг бие даасан спорт. Манай монголчууд нөө үндэсний бүхэн амир шимтэн үзээд дэмждэгтэй адилхан хүн болгоны нас ангилахгүйгээр ингэж хүн болгон дэмжиж үзэж сонирхдаг хөшин залуу эрэгтэй эмэгтэй гэхгүйгээр үзэж сонирхдаг спонсор байгууллагууд айгүй их байдаг. Манай Монголын хувьд бол энэ баян мөнгөтэй чинэлэг айлын хүүхдүүд юмараа эвдчих гэдэг юм уу те. Юмаа эвдчих эсвэл одоо нэг юмараа тоглож юм болж гэж настай хүмүүс тэгж жоохон буруу ойлгодог л доо. Тэр бол тийм биш. Одоо манай энэ Монголын дрифт спортыг сонирхож байгаа дрифт спортын тамирчид бол бүгд өөрийн гэсэн ажилтай, амьдралтай. Одоо яг илүү ингээд өөрийн сарынхаа юм орлогоноосоо нэг тэдний хувийн ч гэдэм үү машин тэрэг хоббиндээ зарцуулдаг. Тэгвэл бүгд өөр өөрсдийн гэсэн мэрэгжилтэй тийм хүмүүс эдэг. 9 он толгой маань байгуулагдсан. Тэнгүүд энэ нэлээд тектоник бүжиг маань өөрөө тектоник гэдэг үс засалт стил имиж болоод тухайн үед үлдсэн. Ховсон өөрчлөлтөд Milky Way гэдэг бүжиг болсон. Milky Way энэ 60% гар хөдөлгөөн 40% хөлөө хөдөлгөөн нэмэгдэд би үндсэн суурь одоо basic бус хөдөлгөөний бус бүжигийн одоо waving темир хөдөлгөөнд нэмэгдээ одоо touch and go ч юм уу те илүү баяжмал болоод сонирхолтой байдлаар маш уян надаа бам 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 темир хөдөлгөөнөөр нэмэгдээд баяжсан байна. Тэгснэ дараа нь жинхэнэ одоо бидний үржилээд байгаа электро бүжиг болоо илүү хүчтэй тийм сүртэй хүчтэй те энерг хүчтэй яг ялгаруулсан жинхэнэ залуу хүний эрч хүчийг харуулах тийм хөнгөөстэй бүжиг болон хувирсан. Энэ нь бол электрээс ийм болсон юм байгаа юм аа. Хийж байгаа ажлаа голоод би одоо ийм хийж байна. Энд одоо юу ч хийдэн те туслах хийж байна. Хүний доор ажиллаж байна. Би ингэ хэсгүү байсан юм уу гэн би ийм сургууль төгссөн хөгн гэл одооны үеийнгийн найзад маань нэг жоохон тийм хандлагатай болсон. Одоо утгагүй гадаад явчих юм ч одоо яах вэ? Эндээ ингэ төр хийж байгаа л тэгэл яваад өгчин гэл те. Тийм биш. Хийж байгаа юм болгоно алхам тутамд амар гоё сэтгэлээ гаргаад ивэл чаддаг ч бай, тэрнгээ мэрэгсэн ч бай, мэрэгшээгүй ч бай, санаасаа л ингээд гоё бүтээл ирд юм болоо гэж боддог. Тэгэл тэр хэмжээгээрээ нөгөө хүсээд байгаа мөнгө нэр хүнд алдах юм болоо. Цаг уу яваач төрсөн гэж миний хувьд бол бодож байгаа. Би Америкт байхдаа өөр нэг цаг уу яг харсан, өөр нэгэн. Энэ Монголд ирээд бас нэг өөр нэгэн байгаа. Энэ хоёрын хоорондын зөрүү бол маш их. Тэгээд яг Улаанбаатарт Монгол ирээд яг Америк шиг хөгжүүлэх юмсан гэсэн хүсэл мөрөөдөл над маш их ирсэн.
Тэгээд Монголд Улаанбаатарт бол маш их боломжууд байгаа. Шинэ гарааны бизнес эхлүүлэх яагаад бид бизнесийн нөхцөл чинь ямар нэгэн зүйл ханаагүй. Тэгээд Улаанбаатарт янз бүрийн шинэлэг зүйлүүдийг оруулах маш их боломжтой. Монголчууд дэм дэмэндээ дээсэрчинтэй гэж ярьдаг. Монгол улс хүчрэг байгаасаа гэж би боддог. Бидний санаа бодол нийлэх хэмж бий, зүрх хэмж бий. Гэхдээ яг юунд дээр нийлэх вэ гэхээр бас учиртай. Хүмүүс бие биетэй тусладаг байх ёст. Тэгвэл бид хүчрэхэг байна, улс хүчрэхэг байна. Хариу нэгтгэх тус бол хамгийн сайн тус гэдэг юм лээ. За хэрэгтэй цагт нь хэрэгтэй зүйлээр тусалж байгаа бол тэр хамгийн том тусламж гэж би боддог. Өнөөдөр тим юмний төлөө тим үйлдэлийг хийнэ, тим явцтай байна, тим яриатай байна, тим бодолтой байна гэдгийг тодорхойлоод бүний сэтэл рүү оюун ухаан, сэтгэл санаа, бие хий сэтгэлээ түн зориулж байгаа нэг хэрэг. Манай Монголын цаг зүрхс үүдэжтэй аюуны аюу өдрөртөө ахнаа хөрвжилтэйгээ. Одоо өнөөдөр ямар нэгэн яаж нөхцөлтөө ч юм уу эсвэл танил хүмүүстэй яг нэг хэрэгтэй үед нь туслах юм бол эргээд бас надаа хүн болгонд нэг амьдралд нь хүнээс гоох шалтгаан гарна шүү дээ. Багасаал тэг санагддаг байсан. Аль болох хүн туслах юмсан. А тэгтээ миний тусламж бол миний хамгийн гол тусламж өгөх гэдэг зүйл минь итгэжүүлт юм аа. Би ч өөрөө ротрактор, ротрактын хамгийн гол гурван зүйл бол нэгдүгээр хайлт буюу туслах, хоёрдугаар learn суралцах, гуравдугаар enjoy буюу хөгжилт гэдэг юм. Тэгэд энэ шалтгаанаас очиж би ротрактод орсон. Одоо 5 жил болчихлоо. Тэглүү явхад тэмээгээр тусласнаас тэгдэж явхад тэмнэр тусласан дэр гэдэг тийм шүү дээ. Яг л тэгж боддог. Хүнд яг нэг ойр зур хэрэгтэй байгаа нэг нэмэр болохгүй зүйл нь ингээл жоох эд материалгаар тусласнаас илүү тэр хүнд цаашд нь ирээдүйд нь хэрэгтэй юмд нь туслахыг боддог л та. Өөтгөр юу үргэдэг вэ? Сайхан кино, цоглог хөгжим, дэгжин охид хөгжилтэй яриа. За магадгүй азж байж болох юм. Гэхдээ энэ бүгд найзгүйгээр юу ч биш. Би энэ бүгдийг оллоо гэхэд найстай хэлж байж санаа амартдаг. Сэтгэл баярлагдав. Найстай байж бидний залуу насны орчлон бүрддэг. Энэ бол миний л бодол. Бус бань юу боддог вэ? Манай тав ямар хүмүүстэй найзаж амьдралын нэг өнгийг бүрдүүлэхээ сонсөё. Миний хөргөлийн залуучууд ерөөдөө арилах замаа харцсан. Одоо бидэнд яг цаг багаг л одоо харцж байгаа юм. Залуу нас байна. Гэтэ цаг бага байна. Анаас дэхийнхэн л амал та. Миний найзууд бүгдээр хөдөлмөрч тэр замд маш их таалагддаг. Тэгээд маш их хүчтэй, дээрээс нь зоригтой. Тэг яг би өөрөө үндэсний үйлдвэрлэл хэрэгжилж байгаа юм. Маань ихэнхдээ тусдаа бизнес хийдэг, зарим нь за бас л үндэсний үйлдвэрлэлд хэрэгэлдэг хүмүүс ч бас байгаа. Гэтэ яг бид нэр лам хүмүүс чинь яг тэг фитнес яваа, тэг хөлбөмбөг тоглоод, сагсдаа, тэг спорт хэрэгжүүлээд явна гэдэг бол бас цаг багалдаа бид. Тэгэхээр яадаг хэрэг бид нар бас сунж мөргөн гэдэг тийм хүмүүс бүгдээрээ мэдж байгаа байх. Та бүхэн тэгэхээр сунж мөргөн гэдэг бол биений бүх цэг, бүх юм их хөдөлгөж байгаа. Энэ нэг юм даа. Наад захын тос эрдэм ач холбогдлыг бодох юм бол эрүүл мэндэд маш ач тустай. Их хвчлэн машин дэргэнд сонирхолтой, машин дэргэд хоббитой, дрим тим спорт хайртай их хвчлэн тийм найз нөхдөл байдаг надаа. Яагаад гэвэл хүн дуртай зүйлээрээ ингэж хоорондоо холбогдчихж, нөхөрлөж найзлж цуг явах болов гэж боддог. Манай тав найзын тухай та нар үзэж байна. Би ч бас нэг оролцогч. Гэхдээ миний төрсөнд харагдахгүй. Харин би ярьж байна. Санал бодлоо хэлчихье. Амьдрал сайхан, амьдрах сайхан. Нэг юмны тухай бүгдээр энийг ижил ярьдаггүй. Өөрөөр үзэл бодол өөрөөр өнцөг байна гэдэг чинь л бид нэр واخгүй юу? Миний хувьд нэг ингэж хартай маа. Өдөр тутмын амьдралын одоо яг бидний амьдарч байгаа газар нь шүү дээ, тийм ээ. Миний амьдарч байгаа өдөр тутмын амьдралд бол Улаанбаатар маань ч юм уу одоо миний амьдарч байгаа газар. Тэгээ хүүхдийн ном байдаг шүү дээ. Өнгөөр бодараа гэсэн. Түрээтэй. Хэрэв өнгөөр бодвол асар гоё зураг болдог, тийм ээ. Одоохондоо яг арай өнгөөр бодож эхлэх эсвэл дөнгөж өмж бодож хэлж байгаа ч юм. Тэгж л харагдсан. Тэгээ тэрийг миний үе болон миний дараагийн үеийн хам миний ах эхнэрийн үеийн хам та бүх өнгийн дуусна гэж бодлоо. Би 100% хэлтэв. Хүн өөрийнхөө явах замаа хүн өөрөө сонгодог. Хүн өөрөө юм их хоёр талаас нь харж болно. Нэг юм үг өгдөг шүү дээ. Ширээн дээр байгаа ус тал байвал аягны тал нь дүүрэн байна гэж харах. Эсвэл аягны тал нь хоосон байна гэж харах гэдэг. Хүн өөрөө юуны юм яаж харна тэр өнгөөр хэр өнцгөөс нь л хардаг.
А миний хувьд болохоор юм өөдрөгөр болон бүтэн гэжлэр нь харж идэг. Хатын соёл гэл те. Тэгэл одоо нөө хөдөөний орон нутгийн одоо адилхан л Монгол залуучуудынгаа нэг дормжлах ч юм уу те. Фэйсбүүкээр нэг тиймэрхүү яадаг би амар дургуу. Зүгээр л дор бүрнээ л өөрснөө цэвэр цэмцгэр их орноо хайрлаа яхан болов болно. Тэрнээс ч нэг хотын соёл гэж бусдыгаа орх морг юучлээ тий. Тэгэл дарамжлал. Тэгэл өөрснөө нэг л сайхан цэмцгэр хотын залуучууд тийм биш. Аз жаргал гэдэг бол зүгээр нэг би нэг ийм машин сартаа болоод тий. Ингээд амьдраад ингээд тиймтэй болоод гэхээс илүүтэйгээр аз жаргалыг бол хайх хэрэгтэй. Тэгэхээр тэр хайх аз жаргал бол сэтгэлийн амар амгалан. Төвний үсгэд зүг байх хэрэгтэй. Хувь хүн талаасаа өөрөө ингэж өөрийгөө зүв авч явж нийгэмдээ тустай одоо буруу муха зүйл хийдэг үү, хууль дүрмөө зөрчдөг үү, тийм хүн болж өөрийгөө л төлөвшүүлвэл нийгэмдээ арай илүү хэрэгтэй болоо гэж боддог. Хүн болох байгаасаа, хүлэг болох унагнаасаа бас нэг гоё үг байдаг. Хүн болоо том болох гэж. Маад бас л олон том болсон хүн болоо хүмүүс байдаг те. Хүн болоо том болохоо гэж. Тэгээ хүн чинь яг өөрөө яах гэж амьдрдэг гэхээр нэг өөрийгөө олох гэж амьдрдэг юм болов. Тэгээд утга учрын төлөө амьдрдэг юм шиг байна. Кино болгон аз жаргалаар төгсдөг. Үзэгчд аз жаргалтай төгсгөл дуртай. Харин энэ нэвтрүүлэг бол кино биш. Бодит хүн, бодит залуус. Энэ залуусыг мөрөөдөл нь урагш дуудаж, өөрсдөө мөрөөдлөөрөө нэгтцгээж. Зөв мөрөөдөл авч явсаар аз жаргал төрөх нь гарцаагүй. Хүн болгон л аз жаргалтай байх юм бодож байгаа шүү дээ. Төвний төлөөл одоо зүтгэл хэрэгтэй. Мөрөөдөхөд мөнгө төлөх биш гэдэг шүү дээ. Тэр шиг мөрөөдөх хэрэгтэй. Тэр чинь чамаа гитгцүүлнэ, хөгжүүлнэ. Өөрөө чинь сэрэн мөрөөдөл гоё. Яг би нэг мөрөөдөл ингээ хуваацсан. Би байлаа шуналтай мөрөөдөгчлөө. Яах вэ? Маш их мөрөөддөг. Миний доторх төрслөл бодлол би бүр амар их мөрөөдөж ингээ харж имий төрсөл боддог. Дотроо бол одоо Монгол Улсын Дрифт Кинг болохыг хүсдэг. Одоо олон тэмцээн уралдаанд амжилттай оролцож медаль шагналыг авахыг хүсдэг, төрүүлэхийг хүсдэг. Дотроо алхам мөрөөддөг. Өнөөдөр мөрөөдөл магаш нь дахин шинээр мөрөөдөл тий. Гэхдээ мөрөөдөө зогсох биш, мөрөөдлөө биелүүлэхийг маш хичээдэг. Тэгээд маш олон зүйл мөрөөдсний хамгийн гол чиг одоо зорилгоо болгосон мөрөөдөл байгаа л та Монголд хийж болох бүхэл зүйлийг эндээ үйлдвэрлэх их орондоо хийдэй л гэсэн том мөрөөдөлтэй. Би одоо мөрөөдлийнхаа үзүүрээ сатгасан гэж хэлж болно. Энэ замаар явж байгаа мөрөөдлийнхаа хүрэх замаар явж байгаа та би маш их баяртай байдаг. Мөрөөдлөхөөс илүү зорилго болгсон байгаа. Утга зөвхөн мөрөөд, утга учиргүй мөрөөд. Үнэхээр сэтгэж байгаа бол сэтгсэн шиг сэтгэ гэдэг шиг мөрөөдч л байгаа бол мөрөөдсөн шиг мөрөөд. Бүхнийг ав мөрөөдөл дотор. Том мөрөөд.